Амин. Тийм. Энэ хамгийн ихний хэлцэд юу хийх вэ гэхээр хамгийн ихний хэлцэд энэ 24.4 хоёр хуваар. Тэгэхээр энэ 12.2 болчихсон байна. Тэгэхээр энэ 12.2 эднэрийн алинд хамаарх вэ гэдгийг олох хэрэгтэй. Тийм ээ. 24.4-өөс ихийн чейнд орохгүй, энэнд орохгүй, энэнд орохгүй. Энэ 17.5 дотор л орж байгаа. Энэ дотор хамаарна гэсэн. За тэгээд энэ тариалагдаг хамгийн анхны тэр интервалын цэг нь 31 байхгүй юу? Энэ чинь 31-ээс 40 гэдэг интервал үүсдэг юм. 1-ээс 10, 11-ээс 20, 21-ээс 30, 31-ээс 40. Тэгэхээр энэ чинь интервалын их байдаг юм шүү дээ. Их байна. За интервалын урт нь 10. Тэгэхээр энэ 17.5-ийн өмнөх үсэн нэмэгдэх давтамж нь бол 10.3. 10.3. За тэгээ энд 31-ээс 40-д харгалзах давтамж нь өөрөө 7.2. Тэгэл энэ 5 тоогоор үржээр хуваагаад явчихж байгаа шин. Тэгэл үйлчлэхэд дистарал моралыг сайн өөрчлөж таарна гэж. Тэ мэ? Үйлчлэх дистаралыг бол би их заагдахгүй шүү дээ. Энэ мэддэг бол судалт зам. Тэ энэ чингийн математик юм шүү дээ. Сэрэ. За ингээд анхаар 33-ны 64-тэй гарсан. Та нар ихэнхэн 63 гэж буруу хэлсэн байна шүү. Тэр 3-ийн артал хэдийн тоо байна вэ гэж харах хэрэгтэй байхгүй. Тийм биз дээ. 3-ийн артал 9-ийн тоо байгаад тахтал 63-аар мичээд байна гэдэг чинь буруу л байна. 3-ийн артал 9-ийн тоо бол дээш орон анхаарал хандсан. Зэ. За одоо бүр амархан болж байна. За энэ ингээд өгч. Энд дээр одоо хин хин оноо авлаа. Би оноо өгчихлээ. Зэ. Хин оноо авлаа. Сайн. Их төвшин басан тий. Их төвшин басан байна. Хүрээ амсаа. Энэ нь хүрээг яг үстэх. Хүрээ амсаа. Бидний хүрээ сайн нэг шиг үүсгэсэн шиг чатар хайтаа. Цэгн орон. Ол чингээ бас явуулсан юм уу? Тэгээ. Тэр уран юу явуулсан юм уу те? Бус нь юу аваагүй юу? Яу тамжаагүй. Татчлаа явуулсан шүү дээ. Тэслэнө. Аа. Тэрэн чи яа чатлах юм. Үтээс аваагаа. Яа. Зон тав. Тэгсэн дээр яаж вэ? Тэр маус хөдлөж чинь хөдлөх гэнэ үү? Хөдлөх гэнэ. Энд дээр гацаах. Энд томоо таарц үүрээд болчихжээ. За одоо ингэв. Өөрөөр хэлбэл хамгийн ихний хичээл дээр нэг процент бодоод байсан шүү дээ, тийм ээ. Хувь хувь нь бодоод байсан да, санаж байна уу? За энийг бол юу юм? Статистик үүсүү үүсэх юм бол чадна. За. За тэгэхээр одоо ингэв. Энийг ашиглаж чи. Энэ 33-ны 64 биш шүү дээ, тийм үү?
нөгөө талд нь 12.2. За одоо нэгдүгээр нь хийх юм. Энэ 12.2 3364-ийнхоо хэдэн хувь юм бэ гэдгийг хараа болсон байна. Хэдэн хувь юм бэ гэдгийг хараа болсон. Адагсан нэгдүгээр нь. Хоёрдугаар нь. 3364-ийн 8.8% нь хэд юм бэ гэдгийг танд бас олно. За энэ хоёрыг болоод над руу явуулчих. 8.8% Окей. Араа нь 3364-ийн 8.8 хэд юм бэ гэдгийг нь олно. Аа за. Юу нэг хувь зүсчих гээд байгаа юм бэ?